Ивент тэтгэгч Юта. Та бүхэндээ шуурхай мэдээ дуулгая. Мөрөөдлийн багийнхны фото дэлхийг аврахаар сансарлуу хөдөглөө. Ард түмний баатар болоо. Тэнд очиж тэгээд ямар хэлээр ярих вүлээ? Миний харцад мөрөг хар гаргийн найдвартай сурна. Тэнд очиж төрөвчөрөө даллаа штэ. Монгол ухаанаар бол мөрөөдөл гэдэг чинь мөрөө өлдөг өөдөл гэсэн үг шүү дээ. 4-р сарын 11-ээс соёлын төвөргөний тайзнаа өдөр бүр 19 цагаас. Манайха шинэ гишүүн. Мөрөөдлийн баг дэлхийг аварна. Цоо шин хошин шоу туулалт. Ивент тэтгэгч ноён пицца найрамд хотхон хүч бууны төв. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Гуравдугаар сарын 7-оос тусгаар тогтны ордны тайзнаа өдөр бүр 19 цагаас. Хүй хараа. Гэрт Харин тий аав чаар ирсэн байгаа зү. цаг өөр болжээ. Шоу драм. Би сэтгэлийн чинь хохиролт. Унаж ява унаа гэдэг. Ичээ зогсон шиг өгдөг өгдөг үе бай. Байн байн баг буулгаад байртай болсон юм шүү. 91 93 67 67. Мөрөөдлийн театрын хавар цагийн цоо шин инэдмийн шоу хөтөлбөр. Гой машин мөргөөсөн нь. Зураг авахцгаая. Хүм мөргсөн нь Энд осод гарсан нь. Утас. Бүч утасгүй болов юу? Тусгаар тогтнолын ордны тайзнаа 4-р сарын 23-наас өдөр бүр 19 цагаас. Хэдэн лайк авсан байна? Мөрөөдлийн театр. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Ерөнхий ивент тэтгэгч Бужирт. Амбогдын хан ард хатан дүүлийн хан хөвөнд хийж, бүтээж, мөрөөдөж, хайрлаж, дурлаж, амьдрал буцалсан энэ хотыг би аз жаргалын хот гэж нэрлэнэ. Жаргал дундсан Улаанбаатар. Тоглолт 2014 оны 9 сарын 19-ноос өдөр бүр 19 цагаас тусгаар тогтнолын ордон. Жаргал дундсан Улаанбаатар. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Тусгаар тогтнолын ордны тайзнаа 3-р сарын 5-наас өдөр бүр 19 цагаас. Дэрчньян. Чи одоо юу шог вэ? Бид хоёрыг хаяад алгуулчих яа гэж одоо. За бид ярилцгээ. Бид гурав чинь шадар уран зэрэг. Нийт нь нэгний төлөө. нэг нь хүүхний төлөө. Лавгуц 91 70 67 67. Тэр чин би шоу драма. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Бүхэл амьдралынхаа замд бие биеийг хайж гэлгүй. Насан туршдаа хамтдаа амьдрахаа зөвшөөрч байна уу? Зөвшөөрдийн. Өөрөө зөвшөөрч байна уу? Үгүй. Идгээ баяа. Уучлаарай. Аав нэрчлээ. Тусгаар тогтнолын ордны тайзнаа 9 сарын 10-наас өдөр бүр 19 цагаас. Усандаа. Гээсэн хайр аваарай. Шоу драм.